Ямар миний ахトゥ үштэй л гэж анх бол надад тэгж хэлж исэн. Тхүн туслана гэх чинь л заавалчгүй тийм ядуу байх албагүй, баян ч байх албагүй. Хүнд туслах их сайхан юм аа л гэдгийг бол нь ойлгосон юм шиг байна. Ингээд бүр харахаар сэжиг хүрээд бөөлч гэдэг байхгүй юу? Би лав тиймэрх юм жоохон дургуулдаг. Чагаад тоцдог гэж юу вэ? Эмээгийн биш өвөөгийн хөшөөд энэ мандад гэж. Түн тосч явна гэж боддог та. Хинтийн аймгийн өмнө дэлгэс сумын ерөнхий боловсролын дунд сургуулийн 5-р бэ ангийн сурагч Жамслан Жава хөтэй тэгш жаргал. Миний нэг өдөр болохоор өглөө би 6 юм уу 6 өнгөрөөд босон. Тэгээд цай ундаа уучаад дүүс гэзгээнтэй самнаад хичээлдээ явна. Би болохоор чөлөө цагаараа ном уншиж өнгөрүүлнэ. Номын санд болохоор бид нэг карт нээлгсэн. Тэгээд картн дээр номныхоо нэрийг бичүүлээд уншичаа дараа нь аваад ирнэ. Би ихэвчлэн дээр үеийм унш сонгож уншичаа. Одоо үе болохоор нэг үг үсгийн баг зэргийн алдаатай. Оо болохоор дээр үеийн зохиол уншвал чиний сэтгэхгүй өөр болно гэх ч юм уу. Арай жоохон томдоод. Арай томдоод нөгөө оюун их урд ингэсэн оюун гэрлийн бичнэг нам юу хөтөлөө. Ногоо нүдэн лам. Ногоо нүдэн лам өшөө бас нэг орчуудгийн 2-3 ном Чингис хаан. Тэр эцэг үгүй биш. Эцэг нь явуулсан. Одоо сүнс мүнстэй энтэр. Тэдний чинүүд энэ ойлгохгүй болж. Эс хоошооны хоолны тухайн хашин шиг үлгэх шүлэг байсан их өвчлөлтэй энэ төр. Өгдөг өгч байвал магад түүний нэр алдар сайн салхим мэт дэлхий дүг юу? Муу гуйлахчин нар гуйхын тулд ирэхээс магтан сайжих хэрэгтнийг өөхчин илүү одон бол юу гэхээр чинь сүүлчийн магтан сайшаах хэрэгтнийг өгөхчин илүү болон одон бол юу гэдэг энэ юу гэсэн үг вэ гэдээ асуугаад байгаа. Хүн туслах. Болохоор нэг хүн болохоор хөгжлийн бэлгэшлтэй яаж чадахгүй сонсож чадахгүй өөрө болохоор бичиж уншиж чадна гэхдээ бичмэлээр уншиж чадахгүй. Тийм болохоор бид нэг дандаа харилцагтай энэ төр дохио мэдгүй болохоор үйл хөдлөлтөөр задж байдаг. Чи хэлж чадахгүй яаж чадахгүй сонсож чадахгүй гэсэн шиг тийм нэг сонио хайцдаг. Тэгэхээр чи өөрөө юм байвал яах юм тэр гэдэг эв зүгээр ойлгуулах гэд үзэн дараа нь бүр болохгүй бол жоох хатаа хандчихдээ. Намайг жоохон байхад болохоор өвчилж авсан ээжгүй болоод би тэгээд аав маа намайг өсгөж чадахгүй дээрээс нь ажил ихтэй болохоор би энэ нутгийн бол нуугуулхөө өвгөн бит хоёр хоёулаа энэ нутгийн уугуул. Тэгээ хүний өргөмөл ганц цахан байгаа.
ээж гэж хэлж чадахгүй нэг сэний эвгүй санагдаад байдгаар тэгэл эмээ гэсээр араас уссан. Эмээгийн биш өвөөгийн хүү шүү дээ энэ мандаа тэгээд. Би ээлийн ганц охин болохоор намайг эмээ өвөө хоёр минь ихээр хүлээлдэг. Болохгүй л өвөөтэй нарчин зуурчин өвөөгөөсөөд яа тэгээд юм засч юм салгачихын тэр арай л идөө. Тэгэр гадуул жооч гэсэн тэгээ өвөөгийн юм болчих аргач юм байна. Өөрөөс нь унаагүйч гэлээ гэсэн хүний өргөмөл хүүхэн болж ингэж хүний гар дээр хар илгийн унс дээр өссөн болох тө зэрэг тэр ээж аваа минь намайг яаж өсгөж хүмүүжүүлсэн би яг тэр замналаар явъя л гэж ингэж бодож ир бас хүний дайтай бас нэг зөв хүмүүжлэлтэй болсон хүн болосой л гэж бодож яваа да. Өө юу дандаа амьдрал хэрэгтэй тийм сургаал айл. Ая алгадлгүй яхад ди. Би эмээ өвөөдөө хэлээд тэр хүүхэд туслах гэсэн юм аль гэрийн хэн боломж муу болохоор туслах гэсэн юм а гэд ер нь бол санаа гаргана. Тэгэхээр эмээ өвөө хоёр надад нэг ясаар хөрөнгө оруулалт гэх юм уу тэгжэл тос хийж байна. Манай анги надтай зүг явдаг хэдэн хүүхдүүд байдаг. Бид нар болохоор хүнд ядарч зовсон хүнд сэтгэлийн дэмүүгэн эсвэл цагаан эдээ энэ төр туслана. Ян зүгээр л туслана. За тэгээд гэшээ маань өөрийнхөө санаачлахаар ер нь бол олон хүмүүнлэгийн ажлуудыг зохион байгуулдаг хүмүүнлэг сургач байгаа. Нот тайлхлаар сургуулиас албан байгууламжаас 50 метрийн зай 50 метрийн хоол болохоор ноутбук энтэй суулгаж тэр нь болохоор агаарыг цэвэршүүлж байдаг. Их ач тустай. Бид нар болохоор 33 сурагч манай ангийн сурагчид болохоор өөрсдийн гэсэн нэг нэг мод тайсан. Нэг 200 гаруй мянган цаасны модыг нодлон эдний ангийнхнаар тариулсан хөрөнгөний гаргаж тэрийгэл одоо энэ жил бол сайхан тордож ил тэрийгэл бүр нэг ургуулж их сайхан болох гэсэн л гэж бодож байна. Нодлон хавар тарьсан одоо нэг жил болох гэж байна. Урхан ургаж байгаа л да. Тэг хүүхэд болгонд нь ангийнх нь хүүхэд болгоноор нэг нэгийг эзэмшүүлсэн юм бас. Анх болохоор 1-р ангид ороо цэцэлэгт энтэл байхад тэр тусласан хүмүүс нь болохоор баярын мэнд төрөж энтэл ян зүрийн гой захаа илгээж ян зүрийн юмнууд явуулдаг байсан. Тэрний хараал энэ юу энэс исэн гэдэг өөрөө хэлэхгүй шална. Миний тусласан хүн явуулсан юм аа гэж имээ хэлнэ. Ээжээ өвчтэй хүн байх юм аа. Бас тэр хүнийг нэг эргээд хоёулаа очиж болохгүй юу? Тэгвэл тэр хүн бас баярлах байхдаа та бит хоёрыг очино гэж бол нэрдөө бодоагүй байгаа да. Тэр хүнийг эргээд очивол баярлана да. Ямар миний ах дүү өштэй л гэж анх бол надад тэгж хэлж ийсэн. Эмээ ага дүү үнтэлгээд нэг байшин дэсэн юм аа. Тэгэхэд тэр доод талын хани нэг эмээ өвөө хоёр болохоор эмээ нь болохоор хавдартай цус харуулсан тэгээд ус толгоогоор нь ян зүрийн юм гараад үсээ хавсуулсан. Тэр эмээ болохоор их зовддог болохоор би ян зүрийн өвч тусалдаг гэсэн. Ер нь тэрнээс хойш миний ахын тэр хүн очиход нөгөө санаандгүй очив юм болохоор их баярлж ийсэн. Тэгээс үүдээ там болсоор үсээ сусаар агаад тэгээд тэр захиануудыг нь уншдаг болсон. Тэгээд тэр захиан дээр бичсэн аз жаргалыг хүсэж өрөөл магтаал энтэл байсан болоход тэр л их гой санагдаж дараа нь ээжтэйгээ явж хүн туслахад хүний баярлаж инээж байгаа нь надад тийм баяр баясгал чих юм авчихсан. Нэг кон хорон надад ч тэр хөндөж байсан аз жаргал бэлгэлсэн. Тэгээд баяр ясал болохтой зэрэг сургууль соёл төгссөн хүүхдүүдээс болно. Амьдралын сайхан замыг олсон болохтой зэрэг баярын мэдчилгээ энтэр ирэхийг хараад охин тэрэнд бол бүр их баярлж байгаа байдаг юм аа. Тэгээд л ер нь хүнд туслах их сайхан юм аа л гэдгийг бол ойлгосон юм шиг байна.
Би өөрөө хүмүүнлэгийн ажлыг болон хийдэг. 2000 оноос эхлээд жахгүй би өнөөдрийг хүртэл хийж аваа. Өөрийнхөө сэтгэлийн л дуудлагаар хийж авдаг да. Одоо өвчтэй зовлонтой хүн байлаа гэхэд чи энийг давч чадна гэж урам өгөхийг сэтгэлийн дэмий гэж бодно да. Хүн ер нь баян байж ч хүн туслахыг гэдэг нь хүний агуу нандин чанар юунд байдаг вэ гэхээр хүний сэтгэлд л оршдог. Хүн туслана гэх чинь л заавалчгүй тийм ядуу байх албагүй, баян ч халбгүй, зүгэл өөрт байгаа хөрөн мөнгөндээс заавалчгүй гаргаж ийж л бол. Ямар ч хүн бай, ямар ч албан тушаалтай бай, ямар ч амьдралтай хүн байсан зүрх сэтгэл хүн болгонд байдаг учраас тэр бол хүний тэрийг яаж авч явах уу гэдг нь бол хүний агуу чанар. Хуучинэл болохоор их бохор дулааны үйлдэл золонгууд би засах гэхлээр даавар янз бүрийн шавж интэл байдаг болохоор тийм нэгэн санагдаад ингээд бүр харахаар сэжиг хүрээд бөөлч гэдэг байхгүй юу? Яг хүүхд өөрөө санаачлал одоо ийм бид нар боловсон те хотын шиг сайхан боловсон найлтай байж болохгүй маа гэдэг юм цэрхэн тогтлог найлтай байвал зүгээр юм аа гэсэн өөрийнхөө тэр гэгээхэн тийм хүсэл дээр л ингэж исэн мах л гэж бодож байна. Тэгээд эмээдээ хэлж байгаада би болохоор ангийнхаа хүүхдүүдтэйгтэй нийлж агаад тийм санаачлал гаргасан төсөл. Тэрнийг болохоор дэлхийн зөнгийн хүмүүстэй хүмүүст талээд төсөл авсан. Аа, ер нь бол энэ 7 сая төгрөгийн өртгөр төслөө бичээд тэгээд өөрийнхөө санаачлалаар энэ шинэ айлыг гарч ашиглахад дэлхийн зүүн байгуулах төсөл бичээд төсөл нь тэгээд өмжигдээд энэ айлыг одоо дөрж байгуулалт байгаа нэг юм аа. Одоо тэ төслөөр бид нэр болохоор эсэг эхчүүдтэй багш, сургуулийн багш сурагч өндөртэй хамтраад ариун цэврийн байгууламжаа басгасан. Ерөнхийдөө нөгөө энэ айлдаа л үйлчлүүлдэг бүгдээрээ ер нь бас сургуулийн бүхэл хүүхдүүд маань сургууль чинь 1000 хүүхдтэй. Тэгээ 1000 хүүхд бүгд л энэ айлаараа үйлчлүүлж байгаа учраас бүгд сэтгэл өндөр байлгүй яах вэ? Хамгийн ихэнд болохоор тэр мэдээг сонсоод би өөрөө боломж хийж удаагүй байсан болохоор эмээвэт хоёр маш их баялсан. 2017 оны Монгол улсын хүмүүнлэгийн үйлстэй шилдэг хүүхэд болсон. Тэгэхэд миний охин болон маш их баярлж ийн лээ. Би ч гэсэн тэгэн чинээ бодоагүйсэн өвгөн бит хоёр ч бас өчиргүй их баярлсан. Төрийн Монгол улсын төрийн ордонд очиод авахд их олон хүүхдүүд байсан. Яг шагналыг авчихад өөрөө ирэхгүй нүлмэс гоочих гээд байсан. Болоод би эмч олно. Эмч болох нь юм гоё вэ гэвэл хүний ам аваас өвдлөө төллөө гэд очиход бол цагаан халаасын нэмрөө түнд тусалдаг юм нь бол аврагч гэх юм уу супер батарч гэх юм.
бас дуудах нэрийг бол ээж авдаг, дуурсах нэрийг бол өөрөө олж авдаг учиртай. Яг ямар ба нэгэн имар бол бас айхтар дээшээ гарч чадахгүй ч нутаг орондоо бас айхтар муу биш яваасай л гэж боддгий. Миний хөө Эрдэнэ намтай сайхан болоор гэж хэлдэг. Энэ бичээд өгмөн штэ. Бичээгээ унцлаас таага. Дараа нь арилгах тийх баг. Бодчихсоо өргөжлүүлэн л гэж боддгий штэ. Тэр үедээ би ямар ч амьдралтай хамгийн тэрлнээс хамаар. Ер нь бол өөрийнхөө бодол үзэхээр бол түн тусалж явна гэж боддог та. Эгэл баатар гэдэг нь миний бодлоор бол жирийн мөртлөө баатар шиг хүний хэлдэг л гэж бодож байгаа. Thank you.